За өнөөдөр тоойл 3 4 дүгээр бүлгээс эзний илчилтийн үгийг хамт сонсхийг үзэж байна. 1-р 2-р дугаар бүлэг дээрээ Бурхан Израильчуудыг Египетээс гаргаад ширгүүд системтэй болгоод Канаан газрыг эзэлж авахын тулд тэднийг хөдөлгүүлсэн юм. Тэр ширгүүдийн систем маань 12 овгоор бий болсон бөгөөд 12 ширгүүдийн дунд Арын майхан байсан билээ. Тэгээд Арын майхан дунд байж зүүн талд 3 овог, тэгээд баруун талд 3 овог, урд талд 3 овог, хой талд 3 овог гэд байрлуулсан юм. Мөн ягаад чиргүүдийн систем хэрэгтэй байсан бэ? Тухай тайлбарж өгсөн юм. Ягаад гэвэл чөл дээрээ ялалтыг байгуулах хин тул юм. Бидний амьдралч баг атлан гэж хэлсэн байгаа. Бидний амьдрал баг чөлний амьдрал гэж хэлсэн байна. Би чөл дээрээ байхдаа Бурханы чингэн чиргүүд болох хэрэгтэй. Тэгсэн бич би ялалтыг байгуулаад Бурханы хаанчлалыг бий болгох боломжтой юм. За өнөөдөр үргэлжлүүлэн энэ Арын майхны тухай Израильчуудын дунд байсан Арын майхны тухай хамт харъя. Мөн Арын майханд үйлчлсэн хүмүүсийн тухай хамт сурахыг үзэж байна. 3-4-р бүлэг маань Арын майханы тухай бичсэн юм. Израильчуудын яг дунд оршин байсан Арын майхантай холбоотой ярья юм. Арын майханд үйлчлсэн хүмүүсийн тухай хамт харъя. Арын майхан Израильчуудын яг дунд байсан гэсэн утга нь юу вэ гэхээр Арын майхан хамгийн чухал гэсэн үг юм. Чиргүүдийн Израильдийн Арын Бурханы чиргүүдийн хувьд хамгийн чим, хамгийн хүч болох зүйл маань юу вэ гэхээр Арын майхан байна гэсэн үг юм. Энийн юу вэ гэхээр Бурхан төвдөө амьдрал. Хүндэт хэлба эзний үг төвдөө амьдрал. Сүнсний амьдралын тухай ярьж байгаа юм. Ийм Арын майхан маань зүгээр нэг газарт байнга байдаг биш. Эзний оршин хуй дагуу хөдөлдөг байсан. Тийм учраас энэ Арын майхныг үүрээд явдаг хүмүүс хэрэгтэй байсан. Жишээ бол Бурханы оршин хуй, Бурханы алдар маань ямар нэгэн сүм чуулганы бэшин биш гэсэн утгатай юм. Бидний амьдралын бодит газар дээрээ сүнсний дайны газар дээрээ хамт байгаа Бурханы оршин хуй гэсэн үг юм. Тийм учраас энэ Арын майхан нь хаанч яаж чадна? Бидэнтэй хамт явах болно. 2-3 хүн хаанч чуулна? Тэр газар дээр би та нарт хамт байх болно хэмээн Есүс амарсан шиг. Арын майхан, Арын оршин хуй, Бурханы оршин хуй бидний явж байгаа газар дээрээ хамт байна гэсэн үг. Тийм учраас энэ Арын майхан дээрээ үлэн баг нь буюу галдан баг нь дахин хэлбэл Арын сүнсний баг нь байсан. Энэ Арын сүнсний баг нь хөдөлдөг газарт энэ Арын майхан дагаад явах хэрэгтэй байсан байна. Тийм учраас Арын баг нь одоо дээшээ өргөөд ямар нэгэн газар руу явна гэх юм бол хүмүүс ялангуяа Арын майханд үйлчлж байгаа хүмүүс Арын майхныг хураагаад үүрээд тэгээд Арын оршин хуй, Арын хөдөлгөн байгаа газар руу дагаад явсан гэсэн үг юм. Энэ Арын майхан нь яг Монголын гэр шиг тийм байсан байх тийм ээ. Тэрийг хурааж чадна, тэрийг дараа угсараж чадна. Тийм учраас энийг хэсэг хэсгээр хуваагаад, хураагаад, тэрийг үүрээд яваад Арын оршин хуй цогцсон газар дээрээ тэрийг дахин угсарах хэрэгтэй байсан байна. Мөн Арын майхныг угсарсны дараа тэр Арын майханд тахил өргөдөг, үйлчлдэг хүмүүс байх хэрэгтэй байсан байна тийм ээ. Тэгээд 3-4 бүлэг маань Арын майханд үйлчлдэг хүмүүс, Арын майхныг үүрээд яадаг хүмүүс, тэрийг хураадаг хүмүүс, тэрийг угсардаг хүмүүс, Арын майханд тахил өргөд, үйлчлдэг хүмүүсийн тухай бичигдсэн юм. Эзэн энэ ажлыг хинд таалгаж өгсөн бэ гэхээр 10-ны түрүүн төвгүүд буюу Леви овгийг сонгож дуудаа энэ ажлыг таалгаж өгсөн юм.
아론인 두릅은 후구든 도하에 고르프바르 우대긴 이게스에 비치긴 비치가에 나답 아비후 일리아셀 이드만 에증 아룡 타힐치 아실린 틀로 에증 디디니 도우스팅여만 디디니 우울치들만 언츠고이 베스 그때 나답 아비후 아룡 부스 갈라라 타힐 오르고스너로 불하니 시티디 가와 욱수쇼리 암스테 벤티네 ийм зүйлээс бид юу сураг боломжтой вэ гэхээр том ажлыг хийдэг хүмүүс дээрээ эзэн том хариуцлагыг шаарддаг гэж бид сурах болно. Тийм болохоор би том ажлыг би авсан, би том ажил хийхээр болсон гэд зүгээр баяр хөөртэй хин сайн биш юм. Би эзнээсээ том ажлыг авсан бол би улам даруу нараа улам харьцуулахдээ итгэмжтэй үйлчлэх хэрэгтэй. За, левичууд эзнээсээ ийм ажлыг авсан байна. Аарон буюу Аароны дөрвөн хүүхэд бүгдээрээ левичууд байсан байгаагүй юу? Эцэг левичууд хүмүүсийг дуудсан юм. Тахилчи буюу Аарон маань үйлчлэгчдэд нэгээрээ дуудсан юм. Левичууд маань сонгогдсон 후무스조디 이스라엘 아르툼문 직선 성극성 후무스베서 하네 이스라엘 아르툼문에서 다시앗 성극성 보더 아래 언츠고의 후무스게 지킬래 거든 이신 인 후무스로 한단 요기 질승비게 헬 인 후무스만 미니흑게 질승바 아롱닉에서 아롱고르토와 이실대 하르힌봇 워칸 틀 도와 힐승바 이신 다힌 보세대 예린 아일드 Одоо харагтун Израилийн хөвгүүдийн дунд Умайк нэгж ууган бүрийн орондоо би Израилийн хөвгүүдийн дундаас левичуудыг аваа. Тиймээс левичууд энэ миних байх болно. Өчнөн бүх ууган төрөгсөд миних Египетийн нутаг дээр би бүх ууган төрөгсдийг цөхин устгасан тэр өдөр хүнээсээ аваахуула адгуус мал хүртэх Израилийн бүх ууган төрөгсдийг би өөртөө хариусгасан. Тэд минийх байх болно. Би бол эзэн мөн гэж ярьсан байна. Египетийн бүх ууган хүү буюу ууган мал нь үхсэн шүү дээ. Шийдэлийг авах үхсэн. Харин Есүс Иесийн цусаараа нэгүс дээрээ дамжуулан Израилийн ууган хүү буюу мал нь ууган нь аврагдсан шүү дээ. Тийм учраас тэдний оронд Жүлдиэс мөнгийг чөлөгтөн гэжэлсэн байгаа. Тэрэнд юу вэ гэхээр левичууд юм аа. Бүх ууган хүү, бүх ууган мал, үхэх ёстой гэмтээ уулзраад. Харин Есүс Христийн нэгүүлсээрээ би тэдний худалдаж авсан. Тэр худалдаж авсан жүлдиэс мөнгө нь юу вэ? Левичууд юм аа. Левичуудыг надад өргөхтөн. Левичууд нь надад үйлчлэх болноо. Эцэг тогтоосон юм. Энийн ердөө сэм мэдэг илэрхийлдэг. Левичууд нь Есүс Христийг илэрхийлдэг юм аа. Левичуудаар дамжуулаад эцэг ибин тахил, шатад тахил, дүгэлийн тахил, кем дүгэлийн тахил энийг эцэгт өргөх үйлчлэлтэй тэдний дуудсан. Ердөө левичууд нь Есүс Христийн ажлыг хийдэг хүмүүс байсан байхгүй юу? Тэгээд Есүс Христ ирэхний өмнө 1500 жилийн өмнө Бурхан Мосегаар дамжуулаад левичуудыг сонгосон юм. Левичуудаар дамжуулаад Есүс Христийг илчилцаага байхгүй юу? Тийм ээ. Тийм учраас 3:14-өөс харах юм бол левичуудын тоолох тун гэж хэлсэн. Нин сараса дэше эрэгтэйчүүдийг тоолсон чинь 22,000 гаруй болсон байна. Харин нэг сараас дээшээ Израилийн ууган иргэдээ чуудын тоо маань 22,273 байсан байгаагүй. Хэдэн тооны зөрүү байгаа бидэ? 273-ны зөрүү байгаа. Дахин хэлбэл 273 нь левичууд дутуу байгаа гэсэн үг юм аа. Яг гэвэл бүх ууган Израиль чуудын оронд левичуудыг эсэнд жилдиос мөнгө болгон өргөх хэрэгтэй гэж хэлсэн болохоор
허이르조 낮은 고로 도토베가 팀보서로 허이르조 낮은 고로 분이들도 절디어스 몽기 터쳇 예전에 어르고 히르기 니 분이들도 타운스게 이게 허이르조 낮은 고로 우르주데 타우 예힘봇 미양가 고로 분이서 작은 타우 걸쳐왔고요 이 몽기 미양가 고로 분이서 작은 타우 세게일디 예전에 어르고 쓰면 자 어르고 쥐면 자 이제 약 얀바베가 그랬지만 후 이스라엘인 닉사라사 디시에 오공 이렇게 허니 다고 레비촛 애칭 여러 번 쓰면서 허리조 낮은 고로도 없으면 허로 되는 문거로 애칭 때 여러 번 쓰면서 자 임주일에서 다 요소라 보던 시대에 예전 뭐 이히 냠바 같은 힐거 이미 제직 때 예전 뭐한게 제일 좋았고 다 예전 뭐한때 얼굴 희릭 때 주일에 자 이게 뭐 벌써 백다게 도토 그지 그게 생기구나 아론 얘기 봤어 보더도 자자 인게 어떠 벌써 백 네게 도토 오르고 지고 싶고 이게 쓰는 게 뭐야. 이층도 오르고 싶어 약, 약, 그를 토거로, 약, 그를 암을 쓰니, 그 암을 할 틴다고, 이층도 조호비, 이층도 오르고 싶게 쇼디, 이 맛이 조할래. 이 레위 초도만 야마라질 히트 그 베스미게 해. 자, 보컬 레위에게 대해 군 베스미게, 야코빈 아론코이르 후두딘돈 레위게슨 후베슨 되게 레위 어버 이 버튼 쇼데 레위긴 고르분 후베슨게마 게르손 고핫 무라리 자 되게 이층에 레위 쇼 이층이 아직 아름 마흔 두울지대 아직 다알가 쇼크슨 야지 다알가 쇼크슨 되게 해 게르손인 어버크트 니가 아직 고핫 어버크트 니가 아직 무라리 어버크트 니가 아직 다알가 쇼크슨게마 이슬릿 게르손 오 ямар ажлыг даалгаж өгсөн бэ гэхээр тэр тухай 3 дугаар бүлэг 21-с 26 дээр бичсэн байна. Ялангуяа 25-аас 26 дээр Герсон өгдөг эзэн даалгаж өгсөн ажлын тухай бичиж өгсөн. Хурлын майхан дэх Герсоны хүүгүүдийн үүрэгт асар ба майхан түүний бүтээлэг ба хурлын майхны үүдний хэлгэж Асар таахлын ширээг тойрсон хашааны хөшгнүүд болон хашааны үүдний дэргэд эдгээрийн өөсрүүд ба тэдгээрийн талаар бүх үйлчлэлүүд багтж байлаа гэж хэлсэн байна. Энэ хүмүүс манд ерөөдөө бүтээлэг мөн асар иймэрхүү зүйл. Дараа гухад өвгийн талаараа гочи гочник дээр бичсэн байна. Энэ хүмүүс манд хамгийн 소할륨이 없듯이 쇼데 아룡 가짜르고요 아류나스 아룡 가짜르 도토르 베스탄 그 염노드요마 지시힘볼 아류나스 아룡 가짜르 도토르 요 베스밀레 보카니 압터 베스밀레 압터 도토르 바스 내가 푹 염노디 고압 후무스도 다 하는 거죠 바스 아룡 가짜르 하르킨볼 딘루베가 바스 오트라긴 시어벤 팔튼니 시어벤 임 북주일이 고압 쇼트 таалагч өгсөн. Мөн ийм газарт хэргэлдэг бүх багажнууд бас хөшиг ариун газар буюу аринаас ариун газар яг тулд хөшиг байсан байна тийм ээ. Хөшиг буюу ийм бүх зүйлд хэргэлдэг багажнуудыг таалагч өгсөн шүү дээ. За, мурари чууд гэсэн бас нэг зүйлийг таалагч өгсөн юм аа. Тэндэр бол 36 37 дээр байгаа. Мерарин хөвгүүдийн төмилөгдсөн үүрэг Асрын Ясмут. За энэ хүмүүс маань Ясмут. Түүний хөндлөгч мутанд багнууд, өглөөрлүүд, бүх хэрэгслүүд болон тгээрт хамаарах үйлчлэл, хашаг тойрсон багнууд, өглөөрлүүдийн хамт тдгээрийн гадаас ба өөсрөөд багтаж байлаа гэж хэлсэн байна. За ойлгож байна. За ингээд эцэг хуваарьж өгсөн байгаа. Дараа дөрөв дэх бүлэг дээрээ ари тодорхой энэ хүмүүс одоо үйлчлэх зүйлийн тухай тайлбарж өгсөн юм байна. За ийм зүйлээс би юу сурах болно гэж тийм ээ. Ганцаараа дийлэхгүй. Бид хамтран үйлчлэх хэрэгтэй. Герсон даалгаж авсан маань авсан зүйл маань ямар нэгэн муу ажил. Эсвэл гухад өвөг даалгаж авсан зүйл маань илүү үнэтэй. Тэгэхээр харьцуулах
хэрэггүй шүү дээ. Голоо чи хэрэггүй шүү дээ. Ардан бэ чи хэрэггүй шүү дээ. Бахарлах чи хэрэггүй шүү дээ. Эзэн хүн болгонд далаанд өгсөн. Хэрвээ Херсон чууд байхгүй юм бол энэ арын махныг ингээ зөөгөн ингээ аваад явж чадахгүй шүү дээ. Мураар чууд байхгүй юм бол бат чадахгүй шүү дээ. Хүн болгонд боломжтой зүйлийг таалгаж өгсөн юм итгэх хэрэгтэй. Харин би байхгүй юм бол одоо ийм чуурганы үйл ажиллагаа маань сайн биш болно. Тийм учраас би яг тех газар дээрээ маш идэгэмжтэй үйлчлэх хэрэгтэй. Би нэг далаанд авсан чи эцэнд идэгэмжтэй үйлчлэх юм бол эзэн намайг хамгийн сайнаараа ирэх болно. Надараа дамжуулан Бурханы хаанчлал би болох холнос минь итгэлтэй биш хэрэгтэй. Ялангуяа эзэн гухад чуудын төлөө арын онцгой ажлыг даалгаж өгсөн. Яг үгүйс арын газар буюу арын газард байгаа юмнуудыг гухад чуудад даалгаж өгсөн учраас юм. Тэгээд гухад чууд маань гухад чуудын өвөг маань ерөөсө леви чуудаас ингээд таслах боломжгүй юм аа гэж хэлсэн байгаа. Бакин дахин үр хүүдтэй болох хэрэгтэй. Хэрвээ гухад чууд байхгүй болох юм бол энэ юмнуудыг зөөж чадахгүй учраас юм аа гэж хэлсэн байна. Энэ гухад чууд маань сүнсний хувьдээ ирэх юм бол Бурхан ба Израиль чуудын хооронд сүнсний нөхөрөлтөлтийг одоо даадаг, хариуцлагдаг хүн байсан билээ. Арийн онцгой хүн байсан байна. Яг л утлагийн ширээ маань бидний арийн хүмүүсийн жаргалтыг илэрхийлдэг. Талзны ширээ маань Бурханы үгийг илэрхийлдэг. Иннүүгийн хин бол арийн сүнсний орчин хувийг, арийн сүнсний уурдах хувийг илэрхийлдэг. Ариунаас ариун газар дээр харах юм бол автар байна. Энэ Бурханы автар маань тэр чигээр Бурханы ариун сүнсийг Иесусийг илэрхийлдэг. Тийм учраас гухад чуудын хувьд арай онцгой байсан. Энэ гухад чууд маань өнөөдрийн хувьд пастор эсвэл бүтэн цагийн үйлчлэгч эсвэл илгээлт эзэн гэдгийг хэлэх болон шүү дээ. Тийм ээ. Бүх хүмүүс хаанд таарч юм аа. Бүх хүмүүс иш үйлчлэгч шүү дээ. Бүх хүмүүс эзэнд үйлчлэх хэрэгтэй. Харин эзэн өнөөдөр арийн онцгой ажлын төлөө дуудсан илгээлт эзэн эсвэл паструуд аклаг чийд байгаа. Тэд эзнээс ийм хариуцлагыг авсан болохоор илүү итгэмжтэй байх хэрэгтэй. Мэдээж эзэн тэр хүнээс илүү хариуцлагыг авах болно. Тийм учраас өнөөдөр пастор илгэлт эзэн хэмээн эзнээс ийм гаямшигтэй дуудлагыг авсан харин энэ ажлаас энэ хийхгүй юм бол энгийн итгэгчдээс илүү том хариуцлагыг эзнээс авах болно хэмээн боломжлох хэрэгтэй юм. За, дүгнэлт дээр ярихыг үзэж байна. Эзэн арын махныг зөөхийн төлөө, арын махынд үйлчлэхийн төлөө леви чуудыг онцгой сонгосон юм. Арын махынд хүндэт гэл ба магтаалыг өргөж, эзний үгийг сонсож, арын сүнсний уудах буй авахын маш чухал зүйл юм. Үүний төлөө эзэн леви чуудыг сонгосон шүү дээ. Шүл дээрээ зүг явахын тулд, эзний замаараа зүг явахын тулд тэд арын махныг бидний амьдралын хамгийн гол газарт хэрлүүлэх хэрэгтэй юм. Өдөр бүр хэр бүлийн хүндэт хэл ба макталыг өргөх хэрэгтэй. Өгөлдөө ба өөрөө бид хэр бүлийн хүндэт хэл ба мактал залгирлын цагийг гаргах хэрэгтэй. Хизнээн завгүй байсан чи эзэнд оцхи хэрэгтэй. Эзний үгийг сонсоод ариун сүнсээр өөрдрөөх хэрэгтэй. Ариун махан та нарын амьдралын гол чөмд бэрсүүлж, чөл шиг байгаа таны амьдрал дээр өдөр бүр ялалтыг байгуулаасаа хэмээн Иесус нэрээрээ юрууж байна.